Засгийн газрыг ер нь хэд хэдэн яамтайгаар тулж ажиллаач гэсэн ийм саналыг л тавиад байгаа юм л да. За тэрний нэг яам нь бол хөдөө аж ахуйн яам зайлшгүй мөн. За банкны хорон дээрч тэр яам дээрч очсон ер нь бол нэг хэд хэдэн зүйлийг л ярьж байгаа. Энэ эдийн засаг хүндрэлтэй байгаа нөхцөл байдлынхаа хувьд яамныхаа газрууд дээр үүрэг даалгавар өгж байгаад нэг цөөхөн эдийн чиглэлүүгээр анхаарал хандуулад ажиллаач гэж хүсэж байгаа. За нэгдүгээр юуны өмнө сая гишүүд маань хэлж байна малыг эрүүжүүлэх асуудал. Бид малынхаа эрүүл мэнд дээр анхаарахгүйгээр малаа эрүүлжүүлэхгүйгээр бидний одоо энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн тэр тусмаа одоо ганц анхаарж байгаа энэ мал аж ахуйн бүтээгдэхүүн маань бол үнд орохгүй болчиход байна. Мах маань гадагшаа гарахаа үлчээд байна. Түүхэн эдэн зарагдахаа болчиход байна. Одоо та ярьж байна чанарын шаардлагыг хангахгүй болчиход байна. Тэгэхээр ерөөсөө энэ малыг эрүүжүүлэх энэ ажил дээр бүр компанид ажил зохион байгуулаач гэсэн ийм хүсэлтийг би тань тавиад байгаа. Энэ дээр бас та нэг тайлбар бас хэлээч. Энэ бүр нэг том аян зохион байгуулад аймгийн хэмжээнд, сумдын хэмжээнд за тэгээд та сая бас хэллээ төрийн хамгаалтанд авах төрийн үйл ажиллагааны чиглэлээр нь оруулах хэдэр гэсэн энэ тал дээр бол одоо бүр нэг тийм голлох ажлыг бол хөдөө аж ахуйн дотроо бол энэ малыг эрүүжүүлэх тал дээр бол анхаараач гэсэн ийм хүсэл байна. За хоёрдугаарт бид мах сүүний аян байгуулна гэж зохион одоо мөрийн хөтлөөтэй бол тусгасан. Тэгээ сүүний чиглэлээр ерхий сайд маань бас хэлж байсан Япон улсаас эд хэдэн үйлдвэрүүд орж ирнэ. За энэ үйлдвэрийн хэмжээнд бол миний ойлгосноор хуурай сүү хийн гэсэн ийм одоо зохион байгуулалтаа одоо үйл ажиллагаа явуулах юм байна лээ. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд өнөөдөр бид нар ярьсан 300-аад малчин байгаа. За энэ хэмжээнд хийж байгаа энэ одоо гэр бүлийг малчин гэр бүлийг орлоготой болгох бас нэг их үүсвэр бол сүү. Сум болгон одоо хуучныхаар бид нар фермер одоо сүүний машин яваад бүх сүүнүүдийг хураагаад ингээд аваад төвлөрүүлчихдэг байсан шүү дээ. Энэ систем лөгөө нэгдүгээр ормоор. Тэгээд сүүн бүтээгдэхүүн хийдэг үйлдвэрүүдийн одоо төвлөрүүлээд нэг зохион байгуулалтаар улсынхаа хэмжээнд харж байгаа төвлөрүүлээд гаргамаар байна. За энэ дотроо бол тэр сүүгээ хуурай сүү болгодог энэ үйлдвэрүүдээ суулгамаар байна. Тэгээ энэ дээр зохион байгуулалт маань яг яаж байгаа вэ? Хизээнээс энэ үйл ажиллагаа маань эхэлэх вүлээ гэдэг тал дээр бас нэг хариулт өгөөч. Хүнсний ногоог бид нар 55% нь бол дотоодынхаа нийт хангамжийн хүнсний одоо хангамж хэрэгцээний 55%-ийг бол дотоодын хүнсний бүтээгдэхүүнээр ногоогоор бол хангаж байгаа. Цаана байгаа 45% бид нар яаж хангах вэ? Энэ дээр хэрэгцээтэй хийгдэх ажлууд маань юу байгаа вэ? Нэгдүгээр микрофон. За Батэрд нэг шинэ асуултанд хариулъя. За энэ мал эрүүлжүүлэх энэ аян булгаачийн олсон хэмжээнд гэж байгаа. За бид бол ажил аваад бас энэ чиглэлээр олон удаагийн уулзалт, олон удаа салбарын төлөөлөл, урд өмнө удаас энэ яамд ажиллаж байсан сайдууд, эрдэмтэд бид бас нэлээд судалгаа шинжилгээтэй хандсан. Энэ үүднээс бид энэ малаа эрүүлжүүлэх чиглэлээр энэ эрүүл хүнс, эрүүл Монгол хүн гэдэг аяныг бол улсын хэмжээнд явуулахар Монгол Улсын засгийн газар дээр тохирсон. За энэ эрүүл хүнс, эрүүл Монгол хүн гэдэг энэ аяны хүрээнд мал эрүүлжүүлэх үндэсний хөтөлбөр гэж боловсруулсан байгаа. Тэгээ энэ чиглэлээр бид нар саяны одоо энэ малаа эрүүлжүүлэх, энэ мал эмнэлгийн тогтолцоог сайжруулах, мал эмнэлгийн үйлчилгээг анхан шатанд нь амжилттай хүргэх чиглэлээр бодлогын бүтцийн тогтолцооны зоригтой өөрчлөлтүүдийг хийж ажиллахаар төлөвлөж ажиллаж байгаа. Өнгөрсөн өчигдөр одоо бас манай улсын хурлын гишүүд манай яам дээр ирсэн. Бид бас нэлээд дэлгэрэнгүй сайн мэдээлэл өгсөн гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ мал эрүүлжүүлэх энэ ажлыг бол бид бас үндэсний хэмжээнд нэлээд одоо өндөр хэмжээнд зохион байгуулна гэж ингэж бодож төлөвлөж ажиллаж байгаа. За сүүний хувьд бол мах сүүний аян гэж манай намын мөрийн хөтөлбөрт орсон, засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон. За сүүний хувьд бол бид бас нэлээд судалгаа шинжилгээ хийж байгууллага бизнесийн энэ салбарт ажиллаж байгаа байгууллагуудаа ажилласны хүчинд сая Монгол Улсын ерөнхий сайдыг Япон улсад ажиллах үеэр MDM гэдэг компани одоо Японы компанитай санамж гаруй хэсэг зурж энэ Монгол улсад одоо энэ сүү боловсруулах үйлдвэрийг жижиг дунд аврын юм сүү боловсруулах үйлдвэрийг байгуулахар болсон. За эхний ээлжинд бол бид нэг 40 суманд
энэ сүү боловсруулах үйлдвэрээ байгуулна гэж төлөвлөж байгаа. За энэ сүү боловсруулах үйлдвэрт ажиллах болсон хүчний сургалтыг энэ 12 сараас эхэлж хийхээр болсон. За энэ сүү боловсруулах үйлдвэр маань бол малчтаас шингэн сүүгээ худалдаж аваад тэгээд хуурай сүүний охь болгоод тэгээд энэ хуурай сүүнийхээ охийг хүүхдийн тижэл, хүүхдийн сүү, хуурай сүү болгож үйлдвэрлээд тэгээд дотоодынхаа хэрэгцээнд нийлүүлэх, за илүү гарсан хэсгийг нь бол экспортод гаргах чиглэлээр ажиллаж байгаа. За бид бол энэ цаашдаа энэ боловсруулах энэ үйлдвэрүүдийн хувьд бол ер нь гадаадын хөрөнгө оруулагчтай хамтарч тэгээ энэ түүхийд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнөө өөрсдөө худалдаж авах юм боломжийг хайж энэ гадаадын хөрөнгө оруулалт, шууд хөрөнгө оруулалтыг татаж ажиллах чиглэлийг бол бодлого болгож ажиллаж байгаа. За энэ сүү боловсруулах үйлдвэр маань бол ингээд 12 сараас сургалтынхаа үйл ажиллагаа эхлээд 1-2 сараас анхны суурилуулалтын ажлууд хийгээд явчихна гэж ойлгож байна.